Өнгөрсөн сард Монголын зүүн аймгаар хээрийн төмөр дэгдэж багахгүй хэмжээний хохирол учирсан. За хамгийн сүүлийн мэдээгээр нийт 4 сая га талбай төмөр төрсөн гэсэн мэдээлэл байгаа юм а. Нийт 16 аймгийн 71 суманд 133 удаагийн хээрийн төмөр гарсан. Тэдний 54 нь Хинтэ, Дорнод, Сүхбаатар аймагуудад гарчээ. Олон нийтийг зочроод авсан дээрх 3 аймгийн төмөр өнөөдрийн байдлаар бүрэн унтарсан гэж байна. 103 аймагт гарсан хэрийн төмөрд бол одоогийн байдлаар бол төмөр байхгүй, бүх гарсан төмөр унтраасан байдалтай байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол Ус аймгийн Улаангом сум, Шилэнгэ аймгийн Цагаан Уур сум, Алтан Болог сумд тос уур нэг төмөртэй байна. Үүнээс Ус аймгийн төмөр бол Цормондоо орсон, бүрэн унтраахаар ажиллаж байна. Төмрийг унтраахад онцгой байдлын алдаанаас давхарцсан тоогоор 2042 албаа агч, 198 автомашин, 532 зэвсэгт хүчний албан хаагч ажилласан бол орон нутгаас 6598 иргэн, 738 автомашин, 121 мотоцикл оролцжээ. Төмөр бүрэн унтарсан гэсэн мэдээллийн мөрөөр Дорнод аймгийн онцгой байдлын хилцээс мэдээлэл өгсөн байна. Энэхүү мэдээллийг орон нутгийн телевиз бидэнд ирүүлсэн юм а. Уул бастаа ихтэй гой модны ихэнх нөөцүүд манд тэнд байгаа. Ийм одоо бастаа ихтэй газар учраас тулж очих төмөр дээр тулж очиж яг голомтонд ажиллах боломж их баг. Бастаа сад ихтэй уул хад жалга ус намаг ихтэй ийм байсан учраас бол нөхцөл байдал дээр бол туйлын хүнд нөхцөлд одоо эдгээр хүмүүс энэ төмрийг унтраахаар ажилласан юм а. Хээрийн төмрийн дэгдэлтийн байдлыг авч үзвэл улсын хил давч нийт 3 төмөр орж ирсэн бол Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улсын хил давч 4 төмөр гарсан байна. Харин төмөр дэгдсэн аймагуудад тусламжийн цуваа нийслэлээс хөдөлсөн мөн засгийн газраас тодорхой хөрөнгө зарцуулжээ. Тодруулбал 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгө зарцуулсан байна. Харин онцгой байдлын ажилчид галын аюулгүй ухчлах, нүдний шил худалдаа авахд зориулж 600 сая төгрөгийг тус тус гаргасан байна. Төмрийн улмаас Дорнод, Хинтэ, Сүхбаатар аймгийн хэмжээнд 50 орчим майл ор хоронгүй болсон бол 4,000 гаруй мал 4.8 сая га талбай шатчихад байгаа юм а. Төмрийг унтраахад хүндрэлтэй байсан гэж тайлбарласан байна. Ер нь бол он гарсаар 27 удаагийн хэрийн төмөр гарсан. Энд одоо 28-9 30-аад ер нь айлын гэр 77-8 хашаад 6 тээврийн хэрэгсэл 860 хэдэн тулгаа мал 4.1 сая га хэрийн талбай хашаатсан гэсэн мэдээлэл байна. Тэгэд энийг экологийн үнэлгээгээр үнэлвэл одоо маш өндөр тоо гарна. Харин өнөөдрийн байдлаар Сэлэнгэ аймгийн Алтан Булаг, Цагаан Уур суманд тус бүр 1 төмөр, Ус аймгийн Улаангом суманд 1 төмөр тус тус гарсан байгаа юм байна. Эдгээр төмөрийг Цурманд оруулж бүрэн унтраахаар ажиллаж байгааг онцгой байдлын ерхий газраас мэдээллээ.